хангаж нийтийн эрх ашгийг хамгаалах зорилгоор засгийн газраас 2023-аас 2024 оныг авлигатай тэмцэх жил болгон зарласан бөгөөд хууль эрх зүйн шинжилгээг эрчимжүүлж төрийн үйл ажиллагааг нээлттэй ил тод болгон иргэд олон нийтийн оролцоо хяналт тавих боломжийг өргөжүүлэх зорилт тавин ажиллаж байна. Энэхүү зорилтын хүрээнд бид нэн тэргуунд авлига албан тушаалын гимт эрхт оногдуулах ялын бодлогыг чангатгах, өршөөл үзүүл байх өөрчлөлтийг эрүүгийн хувьд оруулах хуулийн төслийг санаачлан боловсруулж, улсын их хурлд өргөн мэдүүлсэн нь 2022 оны 12 дугаар сарын 16-ны өдөр батлагдсан хэрэгжиж эхэлсэн. Мөн эрх мэдэл албан тушаалын байдлаа уруулан ашиглах, хэл ахуйд авах, үндслэхүү хөрөнгөжих гимт хэрэг үүлдсэн улс төрд нөлөө бүхий этгээдийг хорих халаас хугацаанаас өмнө сулрахгүй байхаар оруулсан эрүүгийн хуулийн өөрчлөлт улсын их хурлын чуулганы хуралдаанаар эцэслэн батлагдахад бэлэн болоод байна. Авлигатай тэмцэх гол арга замын нэг бол төрийн үйл ажиллагааны нээлттэй ил тод байдал бөгөөд энэ хөрөнд улсын их хурлаас бүртгэлийн багц хууль, захмийн багц хууль болох нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль, хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хууль, захим гарын үсгийн тухай хуулийг шинжилсэн хариулгыг 2021 оны 12 дугаар сарын 17-ны өдөр баталж, эдгээр хуулийн хэрэгжилтийг зохион байгуулан амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна. Үүний үр дүнд Монгол улс нэгдсэн үндэсний байгууллаас гаргадаг захим засаглалын индексээр 18 байраар урагшилж чаджээ. Бизнес эрхлэгчдийг дэмжих, хөрөнгө оруулалтыг татах, эрх ашгийг хамгаалах үүднээс хууль тогтоомжийн төсөл боловсруулахад ил тод нээлттэй байдлыг хангах, тэдний оролцоог хангах, батлагдсан хууль тогтоомжийг сурталчлах, мэдээлэлээр хангахад чиглэсэн өөрчлөлтүүдийг хууль тогтоомжийн тухай хууль тусган хэрэгжүүлж байна. Улсын их хурлаас 2016 онд баталсан авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийн хэрэгжих хугацаа 2023 онд дуусаж байгаатай холбогдуулан авлигатай тэмцэх цогц арга хэмжээг агуулсан авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг шинээр баталсан бөгөөд хөтөлбөрийг хэрэгжүүлэх төлгөөг энэ чуулганаар батлуулахар засгийн газраас боловсруулж байна. Нийтийн эрх ашгийн төлөө авлига албан тушаалын гэмт эрхийн талаар мэдээлж байгаа шүгэл үлээгчийг хамгаалах, урамшуулах, шүгэл үлээгчийн эрх зүйн байдлын тухай хуулийн төслийг засгийн газраас санаачлан боловсруулж улсын их хурлд өргөн мэдээлж байна. Эрдэнэт үйлдвэр, эрдэнэс 5 толгой, 5 толгой болон бусад төрийн өмчит компанид шургалсан хулгай дэвлэврийн гол шалтгаан нь муу засаглал, нээлттэй бөгөөд ил тод бус олон нийтийн хяналт сулугатай холбоотой юм а. Ийм төрийн болон орон нутгийн өмч түүний хяналтыг сайжруулах, чөлөөт өрсөлдөөнийг зах зээлийн зарчмаар нь явагдах боломжийг бүрдүүлэх, компаний засаглалыг дээшлүүлэх, ил тод байдлыг нэмэгдүүлэх, төрийн өмчийн хяналтыг хэрэгжүүлэх, төр бизнес эрхэлж хувийн хөвшилтэд өрсөлдөхгүй байх, өндөр зардлаар төрийн өмчит компанийг ажилуулахгүй байх хэрэгцээ орчныг бүрдүүлэх зорилгоор төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль, төрийн болон орон нутгийн өмчит компаний тухай хуулийн төслүүдийг улсын их хурлд өргөн мэдүүлээд байна. Хаан төрийн өмч байна, тэнд хулгай тасрахгүй байна. Хяналтгүй, эзэнгүй төрийн өмчийн менежментийг сайжруулж байж, төрийн өмчийг өөрийн хувийн өмч мэт зарцуулдаг төшмдөөсөө салжулж байж, бид авлигыг ялах болно. Монгол улсын экспортын 93% нь уул уурхайн салбар бөгөөд энэ салбарыг ил тодох нь авлигын эсрэг тэмцлийн гол зорилт юм а. Олон улсын байгууллагаас хийсэн авлигын судалгаагаар манай улсын эрдэс баялагын буюу ашигт малт бол газрын төсний салбар нь авлигад өрсөлдөхөөрөө хамгийн өндөр үзүүлэлттэй байна. Ийм засгийн газраас олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын тухай хуулийн төслийг боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэхээр төлөвлөж байна. Эрхэм гишүүдээ, засгийн газраас авлигатай тэмцэх үйл ажиллагааг манлайлж, 5 иш ажиллагааг хэрэгжүүлэн ажиллаж байна. Үүн тухайлбал шүглэл ажиллагааны хүрээнд ажлын хэсэг баасан гараг бүрийн 9-12 цагт засгийн газрын иргэд олон нийтэд харилцах 11-11 төвд ажиллаж, иргэдтэй уулзсан утсаар мэдээлэл авч байна. Өнөөдрийн байдлаар 1000 орчим иргэн санал хүсэлт гомдлыг холбогд хууль хяналтын байгууллагад шилжүүлж, гомдол мэдээлэл дүн шинжилгээ хийн, иргэд хувийн өвчлийг чирэгдүүлж, хүн суртал гарган, авлига үүсгэх нөхцөл бүрдүүлж байж болзошгүй салбар байгууллагуудад шуурхай арга хэмжээ авч
ажилласан. Шүүр ажиллагааны хүрээнд төрийн алба, төрийн өмчийг шимэгчтэй салгах шүүр ажиллагааны хүрээнд төрийн алба агчийн хууль ус томлогооны талаарх мэдээллийг холбогдох суугаар хүлээн авч зөрчлийг илрүүлэх ажиллагааг хийж байна. Шүүр ажиллагааны үр дүнд 3387 байгууллагын 3159 албан тушаалтанд хамаарах нийт 6278 зөрчлийг илрүүлсэн бөгөөд өвнөөс 1334 албан тушаалтанд мэдэгдэл хүргүүлж 481 албан тушаалтныг үүрэгт ажилласан чөлөөлж бусад 1344 албан тушаалтны зөрчлийг арилгуулах арга хэмжээг зохион байгууллаа. Түүнчлэн төрийн албан агчийн хууль ус томилгоотой холбоотойгоор Шүүр гав ЦГМН захин хуудсанд 1050 гомдол мэдээллийг хүлээн авсан бөгөөд үүний 353 төрийн байгууллага төрийн өмчит компани дах хууль ус томилгоо 304 нь хууль албан тушаалын тодорхойлолтонд заасан мэрэгжлийн болон мэрэгжлийн ур чадварын шаардлага хангаагүй 184 төрийн албан агчийн ёс зүйн дүрм хим химжээг зөрчсөн этгээдийг албан тушаал томилсон мэдээлэл эзэлж үйлдэл нь бусад хууль бус томилгооны талаарх мэдээлэл байна. Шоу ажиллагааны хүрээнд Интерпол болон олон улсын эрүүгийн цагдаагийн байгууллагын улаан булант зар мэдээгээр 22, хөх булант зар мэдээгээр 70, нийтдээ 92 этгээд 90 сурвалжлагдж байсан бол 2023 оны 11-р сарын 16-ны өдрийн байдлаар Интерполын улаан булант зар мэдээгээр 4, хөх булант зар мэдээгээр 50, нийт 54 этгээдийг олж тогтоосон. Үүнээс мөрдөн шалах байгууллагаас олж тогтоож Монгол улсад авчирсан 11, сайн дураараа хэрэгээр шийдвэрлүүлэхээр ирсэн 14, нийтдээ 25 этгээдэд холбогдох хэрэгт мөрдөн шалах ажиллагаа явуулж байна. Интерполын шугамар 90 сурдлагч байгаа үлдсэн 38 этгээдээс байгаа газар нь тогтоогдсон 24 этгээд байна. Интерполын улаан булан зар мэдээгээр 90 сурдлагч байгаа нийт 10 этгээдийг шилжүүлэн авахар эрхцүүн тусцаа харилцан үзүүлэх гэрээ болон хамтын ажиллагааны тухай харилцан ойлголцын санамж бичгийн хүрээнд тухайн улсын хууль сахиулах байгууллагад албан бичиг хүргүүлж хамтран ажиллаж байгаа бөгөөд цаашид оршин сууга усан тогтоогдоогүй 14 этгээдийг 90 сурдлах ажлыг эрчимжүүлэн ажиллаж байна. Шилжүүлэн авах ажиллагааны хүрээнд авилгын гэмт хэргийн хохирлыг барагдуулах хүрээнд 2023 оны 9-р сарын байдлаар 131.8 тэрбум төгрөгийн хохирлыг нөхөн төлөөлөд байна. Үүнээс гадаад улс Монгол улсад 12.2 сая ам долларын хөрөнгийг буцаан авчраад байна. Шил ажиллагааны гол цөм бол нийтийн мэдээллийн тухай хуулийн хэрэгжилтийг хангах асуудал юм а. Уг ажлын хүрээнд нээлттэй мэдээллийн нэгдсэн систем шилэн гавцаг МН захим системийг ашиглалтанд оруулж үндэсний хэмжээнд шилэн индексийг зарлан иргэд олон нийтийг нээлттэй мэдээлэлээр ханган ажиллалаа. Түүнчлэн яам агентлаг аймаг нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 123 төрийн болон төрийн өмчит өмчийн оролцоотой мэдээлэл харилцагч байгууллагатай холбогдож инфо шилэн цэг гавцаг МН цахим шуудангаар 550 гаруй багц мэдээллийг хүлээн авч системд байршуулад байна. Шил ажиллагааны системийг 2023 оны 3-р сарын 27-ны өдөр ашиглалтанд оруулснаас хойш өнөөдрийн байдлаар нийтдээ 39 төрлийн 970,355 мэдээллийг байршуулж нийтдээ 5.4 сая хандалт аваад байна. Авилгатай тэмцэх нь зөвхөн төрийн хийх ажил биш бүх нийтийн хил үйл хэрэг бөгөөд авилгатай тэмцэх үйл ажиллагаанд бүгд иргэний нийгмийн байгууллага хэвлэл мэдээллийн бодит оролцоо үр дүнтэй хяналтыг бэхжүүлэхэд онцгой анхаарах ёстой. Энэ чухал авилгатай тэмцэх ажлыг иргэний нийгмийн байгууллагатай хамтран хэрэгжүүлэх чиглэлийг баримталж энэ талаар бодлогын баримтчиг хууль домжууд баттан бэхжүүлж байна. Авилгатай тэмцэхэд парламентын улс төрийн мандалал онцгой ач холбогдолтой гэдгийг зориуд тэмдэглэж байна. Зандан шатар даргатай улсын их хурлаас улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийг санаачлан баталж энэ оны ихээр хөгжлийн банкны сонсголыг амжилттай зохион байгуулсан бол одоо ирэх сард нүүрийн хулгайтай холбоотой нотлох баримтыг шинжилэн судлах сонсголыг хийх гэж байна. Үүний үр дүнд дампуурах шахсан хөгжлийн банк
өнөөдөр санхүүгийн хувьд хөл дээрээ бат зогсож саяхан өөрийн хөрөнгөөр 500 сая ам долларын бондын төлбөрөөр барагдууллаа. Мөн түүнчлэн авилгатай тэмцэх чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдийн үр дүнд эдийн засаг тогтворчин төсвийн тэнцэл ашигтай гарч цалин хөлс тэтгэр нэмэгдэх боломж үрдсэн бөгөөд ганцхан жилийн өмнө 2.5 тэрбум ам доллар байсан валютын нөөц 4.1 тэрбум ам доллар болж нэмэгдээд байна. Эндээс иргэдэд шууд хүрсэн гол үр дүн бол цалин тэтгэврийн нэмэгдэл юм а. Тэтгэврийн доод хэмжээг 500 мянган төгрөг болгож мөн үүн дээр 101 их най төгрөг зарцуулж нийт ахмадуудын авчуд тэтгэврийг 10% нэмэгдүүлэхээр боллоо. Түүнчлэн засгийн газар 2023 оны 5 дугаар сард гэрээгээ бондын өрийн үлдэгдэл 368.7 сая ам долларыг бүрэн төлж барагдуулсан нь 2021 онд Credit Suisse банкны 60 сая ам доллар, Мазала бондын 136.8 сая ам доллар, 2002 онд Чингис бондын 136.8 сая ам долларын өрийг төлж барагдуулсан засгийн газрын бодлогын үргэлжлэл болж байна. Оюутны тэргуулсан засгийн газар өнгөрсөн хугацаанд нийтдээ 5.9 их най төгрөгийн өр төлбөрийг бүрэн төлж барагдуулснаар 2020 оны эцэст дотоодын нийт бүтээгдэхүүний 62.3% хүрээд байсан өрийн дарамт 44.3% хүрч буурсан байна. Эрхэм гүчүүдээ, авилгыг өөгшүүлж буу нэг хүчин зүйл нь иргэнд биш, даргад хяналтгүй ирэх болгосон хууль журам юм а. Шударга ёсыг нэхэж буу ард иргэдтэйгээ засгийн газар хамт байна. Авилгыг таслан зогсоож хариуцлага нэгсэн ард түмний шаардлагыг засгийн газар дэмжиж ажиллах болно. Харин иргэдийн авилгыг жигшиж буу чин хүсэл, дарга нарын дураараа аашилдаг байдлыг таслан зогсоо хүсэл дээр ашиг хонжоо гаргаж, авилга хулгайгаа нуух, хариуцлагаас зугатах, иргэдийн чөлөө үзэл бодлыг төөрөгдүүлэх санаачлалыг дэмжихгүй бөгөөд эвлэрэхгүй. Та бид удахгүй нүүрсний хулгайтай холбоотой сонсголыг парламент дээр нээлттэй их гэж байна. Монголын ард түмний өмч болох байгалийн асар их баялгаас хулгайлсан авилгачдын үнэн нүүр царай энэ үеэр ил болно. Авилгачд зовлон дээрэ нэгдэж байна. Тийм ч учраас авилгачдын ард түмний хилэн шударга үннээс айж нэгдсэн зохион байгуулалтанд орж олны анхаарлыг сарниулан нийгмийн тогтворгүй байдал хүрэх замаар сонсголыг зогсоох, тасалдуулахыг санаархаж байна. Монголын ард түмэн авилгын эсрэг тэмцэлд ялах болно. Баярлалаа. Yeah.